байгаа нь Бэлжээрийн даац мах сүүний чанарт цаашлаад хүнсний аюулгүй байдалд нөлөөлж байгаа шалтгаан болж хувирад байгаа юм. За малчин бүрэн худаг ус Бэлжээрийн даац малын чанараа дээшлүүлэхийн тулд татвар төлөх үүргээ ухамсарлаж байгаагаа илэрхийлж эхэлсэн ч улсын хурлын гишүүдийн төвшөнд хуулийн төсөл дэмжлэг авдаггүй гацдаг байгаа юм. За сургана гараад байгаа хуулийн төслийн талаар төрийн ордноос мэдээллийг та бүхэнд өргөжлөх болно. Малчтаас малын үлийн татвар авах зориг зүрх улсын хурлын төвшөдөөс гарахгүй байх гэж ойлгож болох юм. Жижиг тааргуудад хуваагд өрсөлдсөн гишүүд малчин хүүдээ санаа авахын тулд татвар нэмэхгүй, малчин хэрэг дэхэн нуруунд дээр ачаа өрөхгүй гэх нь нэг талдаа сайн ч хэлээ. Ирээдүйдээ аюул учруулж байгаа шалтгаан болж хувраад байна. Өмнөх парламентын үеийн асуудал хөндөгдөж хуулийн төсөл санаачилж байсан ч малчин төмнөсөө татвар авах гэхээс айж улсын хурлын гишүүд олонхоор унгаж байсан жишээ байдаг. Өнгөрсөн эрхлэгчийн сонгуулийн өмнө эрх баригчид малчин өрхөд хамаарах малын үлийн татваргүй болох шийдвэрийг гаргаж байсуудаатай энэ удаа энхэлт нарын гишүүдийн зүгээс малын үлийн татвартай болох заалт бүхий хуулийн төслийг санаачлан судалгааны ажлыг хийж эхэлжээ. Энэ утгаараа тэд ер нь бид татвараа төлөё. Хэд хэдэн татвар төлөх шаардлагатай юм байна. Эдгүүлт бол бэлчээрийн хомсдол бий болж байна. Жишээ нь та айлнгын өмнө аймагт бол уулуурхаа хөгжиж байгаатай холбоотойгоор бэлчээрийн хомсдол бол бий болж байна. Усны хомсдол бий болж байна. Газар нутгийн маргаан бий болж байна. Хэт их одоо малыг тооны араас үзэлдэж ашиг шимээ араас үзэлдэхгүй байна. Энэ утгаараа эдгээр асуудлуудыг зөвслөх нөгөө талаас нь малчид өөрсдөө юм зориулсан эдийн засгийн хараац байдлыг бий болгох санааг агуулсан саналуудыг маш их хэлсэн. 1900-2015 оны хооронд Монгол улсын мал сүргийн тоо огцом өсчихсэн ч малтаа өрхийн тоо буурч байсан судалгаа байдаг юм байна. Тиймээс малчин өрх бүрээс малын үлийн татвар авах асуудлыг малчтаас асууж шийдвэрлэхээр төлөвлөж байсан нь өмнөх засгийн газрын хүс хөдөө аж ахуйн сайд зэрэглэн мэдэгдэж байсан удаатай. Тооноос чанарт гэсэн бодлого татварын асуудалтай хамт хөндөгдөж эхлэх учраас энэ асуудалд гишүүд тэр бүр хөдлөхгүй байгаа нь тэг болж эхэлжээ. Нөрөө ерөөсөө малчтаас авч байгаа татварыг тухайн орон нутгад нь үлдэх асуудал. Сам байх юм уу, ямар хэлбэрээр үлдэх асуудлуудаа бол бид нэр ярилцах ёстой. Ингэж үж Монгол улсынхаа төсөв дээр малчтаа үзүүлдэг хөнгөлөлт урамшуу бол санхүүгийн нэмжлэг авахгүйгээр малчтаас өгсөн өөрсдийн татварыг тухайн одоо нутгийн орных нь малчтад тэр одоо худаг ус ангарахгүй өөрсдийнхээ эрүүл мэндэд зарцуулах уу, нийлж хамтарч хоршоолол байгуулж одоо үйлдвэрүүд байгуулах уу гэдэг юм, тань жижиг дунд үйлдвэрүүд байгуулах уу, одоо бэлчээрийн менежменттэй холбоотой янз бүрийн асуудлууд өөрсдөө жийлтэйгээд малын эрүүл мэндтэй холбоотойгээ энэ бүх санхүүжүүлтийг шийдэж болдог асуудлыг энэ тухайн орон нутгад нүлдээчээ. Өмнө нь өргөн барьж байсан хуулийн төсөлд малын үлийн татврыг орон нутгийн төсөв төлөвлөлдөг болгож энэ хүү мөнгөө юун зарцуулах малчид өөрсдөө шийдвэрлэдэг байхаар тусгаж байсан юм а. Энэ удаагийн инхвалт нарын гишүүдийн санаачлаад байгаа хуулийн төсөлч энэ агуулгыг багтаасан байна. Дагалдан гарч байгаа бэлчээрийн дас цөлжилт зэрэгтэй холбоотойгоор татврыг малчтаас авах тогтолцоог хугацаалтгүй хийх шаардлагатай, үүнийг ч малч өрх бүр хүлэн зөвшөөрч эхэлсэн гэдгийг онцолж байлаа. Засаг даргын нөөцийн хөрөнгө